итгэлтэй байна. Энэ бол миний анхны бичлэг ш. Анхнаас хоёр дахь бичлэг. Энэ бол ингээд манай шүүгч байгаа. Одоо дээшээ гарч ирээ шүүгч байна. Бид хоёр бол маш сайхан тайлбардаг. Одоогийн байдлаар би маш их алс. Төлгөө ингэж унгаасан. Oh, fuck. За, манай дэлгөөнөө маань орж ирсэн. За, сайхнагаа дэлгөөнөө Орж ирээд цогсоо дэлгөөнөөгөө сайхнагаа дэлгөөнөөгөө цогцоод ал. Аллаа. Тэмцээн ингэж өндөрлөө. Түрүүнээс хойш би дүлгөөнөг бол дөрөв алсан. Түрүүн нэг double kill хийсэн. Баяна баяна дүлгөөн хэлсэн. Үер орохгүй шүү. Одоо орохгүй. Орохгүй. Armor янзалчих. Үгүй. А, би чи нэрээ янзлахгүй юм байна. Мамаа болтой яах нь вэ? Би нэрээ янзлахгүй юм биш үү? За, манай хуудлаараа за. За, тэгээ манайхаа Завсарлагын дараа жоохон аа. тэр хэсэг хугацааны дараа эрен уулзцгаая гэж хэлэхгүй шүү. Манай хажууд бол манай нэг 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 дүү юм юм нэг юм бичиж байгаа. Энэ нэг энэ тулааныг бол бичиж байгаа. Тэгэж байгаа. Одоогор бол би маш сайн үзүүлэлттэй явж байна. Гэтэ өглөө өглөө гэхэд дандаа зүгж байгаа алсан. На на гү намайг тэгсэн ч гэсэн би бол амилт гарч үлддэг. Би энэ хоёрыг түрүүн би энэ бүтэн diamond хуягтай ахтар бүр зодсоор хагаад хамаг хуйг нь эвдэлсэн. Сайхан бол хамгийн сонирхолтой. Миний юмнаас дандаа сонирхолтой. Энэ Яг үнэн шүү, яг үнэн шүү. энэ хэд бол тал газар дээр миний юуг бол эвдэлсэн. Миний нөгөө юг